Шүтэ та бүхний энэ өдрийн амгалан галтгая. Монгол Улсын Их Хурлын 2020 оны 52 дугаар тогтоолын хавсарлалтаар батлагдсан Алсын Араа 2050 Монгол Улсын Урт Хугацааны Хөгжлийн Бодлогын Зорилт 4.2 заасан эдийн засгийн тэргүүлэх салбарыг хөгжүүлэх зорилтын хүрээнд 2021-2030 онд үндэсний онцлог бүхий аялал жуулчлалыг хөгжүүлж олон улсын аялал жуулчлалын зах зээлд өрсөлдөх чадвар дээшлсэн байна гэж. Мөн зорилт 8.2 заасан эдийн засгийн тэргүүлэх салбарууд болон байшлын давуу тал тулгуурлан бүс Орон нутгийн аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилтын хүрээнд 2021-2030 онд байгаль экологи, археологи, палеонтологи, нүүдлийн өвс, түүх, соёл, рекреацийн нөөц, нутгийн иргэдэд түшхэлсэн аялал жуулчлалыг бүсчлэн хөгжүүлнэ гэж тус тус заасан бөгөөд эдийн засгийг сэргээх үндсэн өвчүүргийн нэгээр аялал жуулчлалын салбарыг онцолж тэдгээрийг биелүүлэх тодорхой зорилтуудыг дэвшүүлсэн байна. Монгол Улсын Их Хурлын 2021 оны 12 дугаар тогтоолын хавсарлалтаар батлагдсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгож үндсэн чиглэлийн 27-д Монгол улсын нутаг дэвсгэрт аялал жуулчлалын үйл ажиллагаа эрхлэх, үйлчлэгээ үзүүлэхтэй холбогдуулан иргэн хуулийн этгээд хооронд үүсэх харилцаа болон төрөөс аялал жуулчлалыг хөгжүүлэн дэмжигдэхтэй холбогдсон харилцааны эрх зүйн орчныг боловсронгуй болгох зорилтыг дэвшүүлсэн. Иймд аялал жуулчлалын тухай хуулийн зохицуулах харилцаа хамрах хүрээ агуулгад ихээхэн өөрчлөлт гарч, түүнтэй уялдуулан хуулийг шинжлэн батлах шаардлагатай байхад бол хууль тогтоомжийн тухай хуулийн 25.1.4 заасны дагуу аялал жуулчлалын тухай хуулийн төслийг шинжлэн найруулгын хамтар хэлбрээр боловсрууллаа. Аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн зорилт нь үндэсний онцлог бүхий байгаль, түүх, соёлын хувь тулгуурласан тогтвортой аялал жуулчлалын үйлдвэрлэлээр дамжуулан эдийн засгийн өрөө өгөөжийг нэмэгдүүлэх, дэмжигдэж чиглэгдсэн аялал жуулчлалын үйл ажиллагааны төр иргэн хуулийн этгээдийн хооронд үүсэх харилцааг зохицуулна. Хуулийн төсөлд уг хуулиар зохицуулах харилцаа хамрах хүрээг дараах байдлаар тусгасан. Аялал жуулчлалын байгууллагыг тур оператор, аяллийн агент, аялал жуулчлалын үйлчилгээний байгууллага гэж ангилж Тур операторын үйл ажиллагааг тусгай зөвшөөрөлтөөр эрхлэх зөвшөөрөл эзэмшигчдэд тавигдах шаардлагыг тодорхой болгосон. Тодорхой газар нутгийн тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор гадаадын болон дотоодын хөрөнгө оруулалтыг татах, аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчлэгийг төрөлжүүлэн хөгжүүлэх, орон зайн зохицуулалттай төлөвлөлтийг бий болгох зорилгоор тусгай хамгаалалттай газар нутгийн дэвсгэрээс гадна аялал жуулчлалын бүсийг улсын болон орон нутгийн аялал жуулчлалын бүс гэж ангилж, бүсийн менежментийг бүхэлд нь эсвэл тодорхой хэсгийг гэрээний үндсэн дээр хувийн хвшлээр гүйцэтгүүлэх боломжийг өргөдүүлсэн. Аялал жуулчлалын салбарт орон нутгийн оролцоог нэмэгдүүлэх, үүрэг хариуцлага эрх хэмжээг тодорхой болгосон зөвшөөрлтийг тусгана. Тухайлбал, харьяалах нутаг дэвсгэртэй аялал жуулчлалын арга хэмжээг төлөвлөн мэрэгжлийн холбоо, хувийн хвшилтэй хамтран хэрэгжүүлэх, жуулчин болон аялагч байрлах хотгох цэгийн төлбөр хураамжийг тогтоох эрхийг Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуультай нийцүүлэн аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд, хотгох цэгийн байршлыг тогтоох, аялын маршрутыг тогтоох, тэмдэгтгэмдлэгээ байрлуулах эрхийг сум дүүргийн засаг даргад Дэвсгэртэй жуулчны мэдээллийн төв байгуулах эрхийг аймаг нийслэлийн засаг даргад тус тус олгож, отоглох цэгийн менежментийг хувийн хвшил гүйцэтгэх боломжийг бүрдүүлэх, жуулчтын аюулгүй байдлыг хангахын тулд олон нийтийн англи хэлтэй жуулчин цагдаа ажиллах нөхцөлийг бүрдүүлсэн. Аялал жуулчлалын үйлчилгээний байгууллага нь Монгол улсын болон олон улсын холбогдох стандартын шаардлагыг хангах ажиллах ба ялангуяа ариун цэврийн байгууламжийг онцгой анхаарч, стандартын шаардлага хангасан ариун цэврийн байгууламж барих, засварлах зардлыг аж ахуй нэгжийн орлогын албан дотроос хасагдах зардал тооцох зорилтыг тусгасан. Хил орчмын аялал жуулчлалыг байнгын ажиллагаатай боомт, олон улсын боомт болон хил орчмын нутаг дэвсгэрт байрлах чөлөөт бүсэд олон улсын аялал жуулчлалын үйлчлэгийг үзүүлэх тусгай зөвшөөрөлтөй туур оператор гүйцэтгэх зохицуултыг тусгасан. Тусгай зорилтын агнуурыг аялал жуулчлалыг дэмжих зорилгоор сүргийн бүтцийг алдагдуулахугаар тооцоо судалгаанд үндэслэн аргал, хонь, янгэр, ямаа, эдлэг, шонхор, тул, загсыг агнах, барих тусгай зөвшөөрлийг дуудлага худалдааны зарчмаар нээлттэй ил тод олгох хэрэгцүү орчныг бүрдүүлсэн. Төрөөс аялал жуулчлалыг дэмжих тогтвортой санхүүжүүлэлтийг бүрдүүлэх зорилгоор аялал жуулчлалыг хөгжүүлэх сан байгуулж, сангийн хөрөнгийг агаарын тээврийн үйлчлэгийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх, аялал жуулчлалын удирдлын хамаарлыг бууруулах, аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг хөгжүүлэх, Монгол улсыг гадаад дотоодод сурталчлах үйл ажиллагааг зохион байгуулах, аялал жуулчлалын дэд бүтцийг бий болгох, хөгжүүлэхэд зарцуулах бөгөөд санхүүжүүлэлтийн хөсөрийг казиногийн татварын орлого болон олон улсын нислэгийн зорчигчдоос сураа авах аялал жуулчлалын төлбөр зэрэг их хөсөрүүдээс бүрдүүлэх зохицуултуудыг тусгасан. Жуулчдын худалдан авсан бараа бүтээгдэхүүнд ногдуулсан нэмэгдсэн өртгийн албан татварыг буцаа олгох, жуулчны татвар бий болох эрхцэн орчныг бүрдүүлсэн. Төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд аялал жуулчлалын зарим төрлийн төрөв үйлчлэгийг аялал жуулчлалын мэрэгжлийн холбоогоор гүйцэтгүүлэх, тухайлбал аялал жуулчлалын үйлчлэгээний байгууллагын зэрэглэл олгох, тур операторын тусгай зөвшөөрөл олгох чиглэлийг гүйцэтгүүлэх эрхцэн үндслэлийг наривчлан тодорхойлсон. Монгол улсын аялал жуулчлалын салбараар дамжуулан 2023, 2024, 2025 оны экспортын орлогыг 2019 онтой харьцуулахад 3-4 дахин нэмэгдүүлж 2.4 тэрбум ам.долларын эдийн засгийн хэрэгслийг бий болгон дотоодын нийт бүтээгдэхүүний 15% хувийг бүрдүүлэхийг зорж байна. Өдрөөс өдөрт өөрчлөгдөж буй гариг ертөнцийн дээр хүний хөдөлгөөний дуу чимээс ангид онгон дагшин байгальд өөрийгөө олох, эрэлхийлэх,
дахин төрсөн мэд мэдрэмж авахын тулд зорин аялах газрын нэг нь Баянбүр болох Монгол улс болно гэдэгт итгэлтэй байна. Аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлсэн шийдвэрлэж өгнө. Анхаарал татсанд баярлалаа.